Улсын хурлын дараа ирэх мөчүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 21-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг дагаж мөрдөх урмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2023 оны 3 дугаар сарын 23-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хийж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороон шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2023 оны 4-р сарын 4-ний өдрийн хурлаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зүйлвэрээр хэлэлцсэн болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүнгээ тэмүүлэн хуулийн хэрэгжих хугацааг ердийн журмаар тооцох. Улсын их хурлын гишүүнжээ Батчаргал хуулийн төслийг Төсвийн хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг төсөл санаачлагчт нь буцаах. Үүнтэй холбоотойгоор Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-5 заасныг үндэслэн хууль баталсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооноос санаачлан боловсруулж хэлэлцүүлэх нь зүйтэй гэсэн саналуудыг тус тус гаргасан болно. Байнгын хорооны зарчмын зөрүүтэй сандын томьёолыг нэгвүрчлэн хэлэлцэж, дэмжигдсэн зарчмын зөрүүтэй сандын томьёол анхны хэлэлцүүлэг явсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хөргүүлсэн. Улсын хурлын эрхэм гүшүүдээ засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандын томьёолыг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүдээ сайн хүсье. Анхаарал дуусан баярлалаа.